сонор милах цаг толилуулж байна. Дараах зохиолыг танд албан ёсны эрхтэйгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдээд цаг алдалгүй зохиолон сонсороо. Оюуны өмчийг дэдэлж байгаа танд баярлалаа. Зохиолч Томас Мангри. Саган Бэйли. Зохиолыг үнэлсэн Мэнд Жаргалын Батмагна. Үчин 8 дугаар бүлэг Мөр Шинжив. Эх оронч сайн өгтөн үдэж мордуулсан Голдспер номын зангийнхан өрөөнд эргэж орж ирээд бичгийнхэн ширээний үзэг цац цахин суусныг та бүхэн мэднэ. Нууц хурлын дараагаар жаахан сатан Бим Гэмбитэн хоёрын болон бусад хэдэн хүний даалгасан ёсоор Томас Страфорд гүнгийн талаар зарга мэдүүлэх бичиг үйлдэх ажилтай үр цайтал суусан энэ бөгөөд бузар муухай дарлагчийг үнэн голоос үзэн яздаг тулданч уг ажлыг гүйцэтгэхээр шийдсэн хэрэг байлаа. Цогтой сайхан үгийн санал нэгтэй тэмцсэн явдалд урам зориг бадарсан эрэлхийг бүгд найрамдах үзэлтэн хаан цасхийг үнэн голоос үзэн яддаг Генри Голдспер шударга ёс ялан мандаж өөрсдөн ингэж нууц далдуур цуглардган болгоцог удахгүй ирнэ. Хүн ардтайгаа нүүр учран ярилцдаг болно. Ард түмэн цогтой өрэйг нь өгтөн овно гэж мэдж байсан хэрэг билээ. Хаантан 3-р их хурлыг арга буюу зарлан хуралдуулах болов. Хэд хоноод хожим Уртнаст парламент гэж алдарсан Дуйлянт парламент хуралдана. Голдспер тэр парламентд хэн хэн орохыг мэдэж байлаа. Хүн ардынхаа хайр хүндэтгэл хүлээсэн Пим Гэмбитон, Голлис, Гезлирг, Вэн, Мартин, Кромвель болон бусад олон эх оронч итгэлц сайн нөхөд байхад Английн эрхчлөлөг олон жилийн турш нухчин дарж нэр тэрийн бузарлаж ирсэн дарангуйлах засгийг түлхэн унагаж яагаад чадахгүй байдаг юм. Эмийн бодом бичиг үйлдэх ажилтай цаг гаруй сууж, зарцынхан орж очиход дуусах тийшин хандаж байсан Голдспер, толгойн дийлгэн зарцынхан сандарсан царайг ширтээд. Юу болсон бэ, Ориол юм? Яагав? Царай чинь тун хачин ямар нэгэн болсон бололтой? Гард таир маань муудалсан биш үст дээ. Гэж шалгаагаад, зарцынхан толгой сэгсрэн муухай дугран өрөөсөн хөлөн өргөн гутлынхан улыг харуулан шал руу ууртай харахад нь нэг нэгэнгүй ойлгож, «Юу, дайсны мөрүү дээ?» гэж лавлаад 3-3 гозойлохот нь «Ганц биш, 3 хүний хий, 3 эрий!» 3-3 хүүхэн байгаагүй нь яма, эрчүүттэй бол учраан амархоо олж болно. Гэж тоглосон тоглоогийн хооронд хэлээд, санаанд нь нэг юм орсон янзтай жаахан бодоцсуулснаа. «Тэр яах вэ, Ориол юм нь, тэгээ жохом юугаа үдэж харсан хэрэгв?» гэлээ. Ориолы өрийн дагаад яв гэж занган төрүүлэн гарч, гол үдний довжоороо бууж байшингийн ардын шивлаа. Голдспер гард хоёр хойноосон даган гуруулан мөр шинжиж эхэлв. Хажуу толын жижиг хаалгаар хоёр хүн гарч ирсэн, хөдөөнийхний хадас улсан ултай гуталтай бас нэг хүн тэр хоёрыг тосон гуруул болж, гол үд рүү хүрч очсон мөрнүүд нь мординхтой холдон мэдэгдхэн болсон байлаа. Хажуугийн хаалгаар орсон мөр харин байсангүй. Дангинтал хааж хатсан шилэн хаалгатай өрөөрөө үүнээс үр ордог үүд хаалга байхгүй учраас урилггүй тэргийчэд бороноос бүр өмнө энэ хаалгаар орж, бороо арилсан хойно гарсан хэрэг байна гэж тааварлахаас өөр аргагүй. Нэг үгээр хэлэхэд тэр хоёр хүн нууц хурал эхлэхээс аваад дуусан дуустал тэр шилэн хаалгатай өрөөнд байсан байж таарна. Зарц хархуугийн үзүүлж харуулсан өөр бусад шинж тэмдэг, тухайлбал өрөөний шалан дээгүүрх мөр, хаалганы шилэн дээрх өндөг дарам хэртэй цэвэрхэн газар хүн амтан огт ордоггүй энэ өрөөнд байж байгаад алга болсон тэр хоёр хүний ямар хэрэг зоригтой морилсныг тандаж тагнах хажилтаа ирснийг хилээд өглөө. Хадаасаар дүүрсэн ултай гутлын мөр бол тэр хоёр хүнд зам зааж өгсөн урагчинх. Байшингийн эсрэг талд ахтны хашааны хавд зөндөө байсан энэ мөр тэгээд Уил Уэлфордих ярэнгүй мөнгөж Ориолы төвгүй тэнчээ. Голдспирийн хөмхий цун өөдгүй муха амтныг уг нь би сэжгэлдэг байсан юм. Гэд эрхэд эрэмчи явсан эр
Бузар муухай амтэн чамаа гартааныг оруул болов. Бузар муухай хэрэг үйлстэй чи шанг хүртээсэн шиг хүртээх юм шүү. Чамаа мууг хашраахгүй бол ёстой юуныхүү болдог бол доо. Гэж занав. Голдспер номынхон сангийн өрөөнд эргэж ирэн өрөөний хоёр булангийн хооронд сэтгэл санаа тун тавгүй холхиж эхэллээ. Нууц хурлын үеэр тагнаач тандаачд байсан бол үнэхээр их балаг тарина гэсэн үг. Ганц өөрийнх нь бус, өөр бусад алба ажилтай олон хүний, зэргэлдэх нотог хошуунаас ирсэн парламентын гишүүн хэд хэдэн ч хүний, түүний дотор Бим, Голлис, Гезлирик, Генри, Мартин, залуу Гарри Виннерийн амьнасанд аюултай зүйл байлаа. Тандаачд бас Мармадюк Вэйдгойгч харсан байж таарна. Ингэж бодхоос сэтгэл нь бүр ч их төгшөж байлаа. Яагаад гэвэл Мармадюкгүй өнгөрсөн шинийн хуралд өөрийн нүрэлгээр ирсэн, одоо тэгээд амь насанд хутганы ирэн дээр гараад байна гэсэн үг. Хажуугийн өрөөнд байсан тэр улс энд юу юу гэж ярьж хэлж байсныг нэгд нэгэнгүй сонсоо зогсоогүй, хэн ямар хүн үг хэлснэг ч харсан нүдэлсэн байж таарна. Ингэж тандах тагнах ажлыг гардан хийсэн гол хүн хэн болохыг Голдспер сайн мэдж байлаа. Энэ бол Ричард Скерти өөрөө, эсвэл түүний явуулсан хүн гэдгийг Гартин хааны элчээс солгосон тэр захидал бараг хилээд өгч байгаа хэрэг бөгөөд тэдний юу хийсэн яасан тодорхой боловч өөр харин юу хийх яхан сайн мэдэхгүй байлаа. Скерти мэдж авсан тэр бүх зүйл эрхчлөнд нь төдийгүй амь насанд нь аюултай гэмтэргийн баримт нотлогоо гэсэн үг. Өнгөрсөн шөнийхөн хэлсэн ярьснаас болж одоо танхим шүүхэн өмнө очиж гэмэн цаазлуулахаас наагур ял авна гэж бодохын ч хэрэггүй. Аймхаа хөлчшхөр дарангуйлагчийн эрх захиргааны жилүүдэд цаазын тавцсан дээр тас цавчулсан олон хүний толгойнтоо бас нэгээр нэмэгдэж таарна гэсэн үг. Тандаачтад орон гертийн шургалах боломж олгосон өөрийгөө хичнээн зэмлээдж ямар нэмэр байхав? Өөрийгөө зэмлээд л сууж байдаг цаг биш, хөдлөх хэрэгтэй байлаа. Генри Голдспер ямар ч үед үнэхэрийн түргэн шийдэж чаддаг хүнсэн. Далайд явсан ч, хуурай газар дээрч, Америкийн өтгөн их ойшг үед ч, дайсагнагч омгуудын дунд байх данч гэсэн туулж өнгөрүүлсэн аюул ослоор дүүрэн амьдрал байдал нь альва юмны учрыг хурдан түргэн олж хурдан түргэн хөдөлдөг болгож сургажээ. Хэдий тэмч гэсэн хүн юм болгоныг урьдаас тааж мэдэж данч чаддаггүй болохоор хамгийн ухаантай, хамгийн шийдэмгий авхаал самбаатай хүндж гинддэг удаа байдгаа. Голдспер энэ удаа ингэж гинцсэн нь мэдэж байв. Шудраг тулдаанд ялагдсан дайсан этгээд нь хар санаа хорм муу аргаар хариуган авч дөнгөхтэй болж аваад байгаа бололтой. Өнгөрсөн шин гитэж мираж ирсэн улс эргэж ирэх нь тэгтэн гэгийн цагаан өдрөөр өвч зэр зэвсэгтэй ирэх нь эргэлзээгүй. Тэд харин өдий бутал яагаад алга байна? Хариулахад хэцүү цорын ганц асуулт энэ байлаа. Бүгдийн маань тэр дор нь баривчлахгүй яасан бол гэж гайхах хэрэггүй. Яагаад гэвэл тандаач тийм олон хүн цуглах юм гэж огт бодоогүй. Тэгс сөрхий самбаатай хөдлөж чадахгүй байсан хэрэгэлдэ. Түүнээс хойш харин нэлээд хугацаа өнгөрөөд байлаа. Айгүй энэ бодлоо орхин чөтгөр ав. Нэрэн ч нэлээд хугацаа дэми алдаж орхилоо. Эндээс одоохон зайлах хэрэгтэй. Гарт! Гэж дуудаад. Генригуа, би энд байна! Гэхэд нь Мари маань бошуухан эмээл. Орё олё! Гэж зарцынхан дэргэд зогсож байхад гар буунууд минь сум тавь зтэ. Гэв. Орё олё толгой дохоод задгай зуухны дээхэнтэйх царсан тавир дээр байгаа буунуудад занглаа. Сайн байна. Наадул чинь хэрэг болж магадгүй. Бүгдийн богцонд маань хийж орх. Гиснэн нүр үдэн гунигтэй харж. За, ориоли минь. Сайн сууж байдаг юм шүү. Би чинь явалгүй горьгүй. Мөд эргэж ирэхгүй ч байж магадгүй. Чи надтай явж болохгүй. Намаа гэртэл эсвэл хүн ирүүлтэл энэтэн байх хэрэгтэй. Гээд зарцынхан гомдонгүй сэтгэл төгссөн элд байхад. Нөхөр минь, сэтгэлэн чанга бар. Хоёул удахгүй уулзна. Хурдхан эргэж ирэхийн тулд чадах бүгдийг хийнэ. Гэлээ. Ориолы гар хуруугаан гозолзуулан, намаг битгий орхилдоо, газрын мухард хөрсөн ч хамаагүй тантай хамт явна, таны төлөө өгөхөөс ч боцохгүй. Гэж гуйлаа. Өмгөөлж хамгаалдаг эвент эдгдэх хүн нь, үнэн ч сайн хүү минь. Үүний чинь би сайн мэдэж байна. Үнийг чимэн аль хэдийн батлан харуулсан.
Танай нутгийн тэрх балар ой шугуйд дайсгнах чамгуудын дунд чимийн над үнэхээр их тус хүргэж байсан. Одоо харин тэгж тус их хүргэж бараг чадахгүй. Одоо миний үзэлцэх гэж байгаа дайсан бол борохоо шийдэм сүхвэрсэн нүцгэн явган зэрлэг хүн биш. Эрх дарах сүр хүчтэйгэ харуулан гоёмсог таяг тулж элд далайсан эзэн хамтан өөрөн. Тэр бас олуулаа. Өдий төдүүлэн тэдний өдөөс үнэн ч сайн нөхөр минь чи ганцаар ханаан яаж чадахгүй. Үнэн ч сайн нөхөр орёол юм ин. Би ч бүр оройтж гүйцлээ. Бушуухан цаад богцсон аваачаад ганцгаар даруулж үз. Энэ бичгүүдийг хийж арх бусд нь ингээд үлдэг. Орёол юм ин түргэлж үз. Хьюбер тэмийн эмэлсэн байж байгаа. Гарт минь юу болов яагав гэж гайхлаа. Цас шиг цагаан царайлсан гарт үүдэнд амсхаатан засаж харагдлаа. Цаан чинь юу? За, шүүн дуу чимээ болохыг би бараг мэдлээ. Гэнэрэг ба, одоо яадаг вүлээ? Бэлсэр одоос ирсэн морин цэргүүд бим битүү бүсэлж орхиж. Гэхдэн үзэлцэл үзэн дээ. Гэж шийтсэн юмстай жадаан сугалж гар бууган шүүрч аван. Энэ муу скертид залтай. Ово овсготой амт юм. Цаг алдсангүй шүү. Би харин хэтэрхий алгуурлсан бололтой гэв. Дэрэмч явсан эрэ үүдний өрөөнөөс урт жадаан авч барин ориолы биеэс огт салгадаггүй сүхэн хизээ язааны харан зэгсэн харагдлаа. Жадаан сугалж барьсан Голдсберийн үүдрүү ухс хийхэд гард улаан арьстан хоёрч араас нь тэмүүлв. Хаалган дэлгэд хартал эсэргүүцээ данж нэмэргүй эсэргүүцэх юм бол өхөөс зайлахгүй нээр үнэнч хоёр нөхнийхөн амнасыг золиос болгоно гэсэн үг байлаа. Үүдээр нь дүүрэн хоёг дулга болсон морин цэрэг өөдөөс нь олон бууны ам чиглүүлсэн зогсож байлаа. Байшингийн ардч мордын хөлийн чимээ гарч зэр зевсэг хавирлдан олон хүн чанга чанга ярилцаж байгаагаар бол эргэн тойрноос нь бүсэлсэн бололтой. Бусдаасан жаахан нан зогсож байгаа дарга нь бололтой нүүрнийхээ халхавчийг буулгасан хүнээс чангаар «Юу гэж яваа улс вэ?» гэж асуулаа. «Юу ч гэж асуух хэрэггүй. Юн улс юу гэж яваг нь өөрөө мэдж байсан хэрэг л дээ. Өмнө нь зогсож байгаа хүн бол өөртөө үзэлцээд дийлцсэн. Тэгсний тодорхой тэмдэг одоохөр нь арилаагүй яваа тэрэр мөн байв. Өрөөсөн гар нь одоо болтол сойлттой явсан яваагүй Голдсбер Ричард Скерти түүний унсан морь хорийг даанч нэг танилгүй дээ. Скерти эгдүүдээ инеж хөхөрн «Энд би эсэн бусын асуултанд хариулах гэж ирээгүй. Эхний тэн асуултанд хариулахын хэрэггүй байх гэж бодож байна. Дараа чинь асуултын тухайд гэвэл дахиад яаж татгалцах вэ гэж бодоод хариулдаг юм бэлүү дээ. Тэгвэл би урван тэрчлэгчийг баривчлахаар ирээд байна» гэлээ. «Урван тэрчлэгчийг? Тэр чинь тэгээд хэн бол таарч байна?» «Хаан эзэнтэндээ урван тэрчлэгсэн Генри Голдсбер». Голдсбер зүүдсэндэн хармон новш. Утсан чиний улаан амь чинь өршөөдгөө байж л дээ. Хулчгар моёмт нь чи хоёг дуулга болсон энэ олон хөлснийхнөр хамгаалулсан хэрнэн мөнжих айжгаа янзтай. Нэр тэгэр нь бүхэл бүтэн хороо цэрэг дагуулад ирэхгүй яагав?» гээд хөхөрөхөд одоо бол өөрийн хинч яаж чадахгүйг сайн мэдж байгаа Скерти тайвнаар «Та бас энийч хөхөрөхтэйг юм байгаа хэрэгүү. Тэм бол яахав? Энийж ав. Энэд тань харин мөдхөн ханиад болно вэ, Голдсбер гуй минь. Дийлээд энэ чөхөрж байх үнэхээр айтайх л да. Харин дээлдсэн хамаг байдгаасан хагацх гэж байгаагаар барахгүй. Бараг хагацаанд байгаа хүнд юун ингэж хөхөрхтэй мантай баймаар юм да» гэд учир битүүлэг цаман ёжтой энүгнийх нь учрыг оллгүй. «Юунаас хагацаад байгаа болж байна? Хагацдаган хагацаад байгаа эрхчлөөний чинь. Удахгүй хагацж таарах хар толгооны чинь тухай яриагүй байна. Айтайхан дөрсөн эрхүнд чинь аль алинаас нь дутуугүй үнтэй юм бас байх шүү дээ». Скертийн энэ үгэнд гайхсан дам биш. Харин хачин нэг зүйл үзэж харсан Голдсбер өөрийн эрхгүй «Эн чинь тэгээд юу байх нь вэ? Юу болов?» гэхтэн Ахмад доктогоор «Юу байх вдээ? Хайр сэтгэлтэй бүсгүй танил байхгүй юу? Газар унахсан бэйлэг нь олж авах аз ганц өөрт чин тохиолдсон гэж бодох юм хэрэггүй. Алтан шаргал үсгэзэгтэй тэр авахаа нөгөөг нь бас унгий гэж бодсон байж болом доо. Тэгвэл тэр хоёрын сүүлд унахсан илүү үнтэй хүндтэй байж таарна биз дээ.
гээд өрөөсөн гаран ихэл Намбатай өргөн дуулганыхан оройд байгаа цагаан элгэн бэлийг заалаа. Өргөс сар байсан хуруунууд нь өрөөснийн хадгалж явдаг өөрлөвн доогтой зааж байх шиг харагдана. Энэ бэлийн дээр хардсан альтруун туссан Голдсберийн бараасан царай гайхсан эргэлцсэн уурсан юмстай болсны учир бол хардаж харамсных байж мэднэ. Марион тэр үд шөөрөөсөн салаад скертитэй уулзсан, гэрлүүгэн цуг явсан, ягт чим ихэл хөр хөгжөнтэй явж явах шиг санагдсан тэрхэн агшин гэнтхэн бодогджээ. Иймэрхүү сэжиг төрсөн боловч огт хэрэгсэлгүй ууртайгаар өйдгүй муу хар худал чамтан огт худал тэр чамд бэлгийг хизээч бэлгэлэхгүй. Чи нэг бол олж авсан, нэг бол хулгайлсан. Одоохон би чамаас салгаж аваад наад муусан хань амсаднуудынхан өмнө чиний ингэж булаа мухагаар гүтгэн нарийн бодралсан эзэнд нь эргүүлж өгнө гэдгэн бурхны өмнө тангаргалаа. Ричард Скерти, та нааш нөгөө төрх. Өхгүй бол тань би өөрөө энэ жадаран гэд жадан гозолзуулан ухс хийлээ. Хатгаад авахгүй гэж айсан Ахмад морин бушуухан ухраанган барай дав, үе мэндэгдэх шиг барь, эсэргүүцвэл нь бууд гэж бархирлаа. 5-6 морьтой зэрэг ухс хийлдэн зарим нь бууныхаа бөксөөр дэлсэх гэж дайрахад гард зарц хоёр нь эзэнтэн туслахаар ухс хийлцсэн боловч итгэлц сайн нөхдийнхэн амь насыг дэми өрхөхийн нэмэр гэж бодсон Голдсбер эсэргүүцж барилгүй баривчлагдлаа. Ухаан жолоогүй айсантан өрөсөн чицсэн Скерти, үймэн дэгдэг чи хүл, дангантал хүл, буу зэвсгийн хурааж ав, гар хөлийн аль алинь хүл. Наад чи тун аюултай галзуу амтан гэж мэдээрэй. Маа ухаанууд минь ойлгтойхон хүлээж, дөөжлүүрийг шиг гүйдэг гогцоо хүзүүнд нь угал гэж хашигчаад тачхинтал инээч хөхөрлөө. Тушаалын тэр дор нь бийлүүлж дангантал хүлүүлсэн Голдсбер дайснуудынхаа бахтавыг хангаж зогслоо. Скерти, морин ава тэр хар морьтоо гэж хайртай хүлгийнхээ нуруун дээр сүүлчин удаа мордог. Мөтхөн тэгээд албаны унаа унах вэз гэж тачхинтал инэн тохоо хийлээ. Гартын эмээлсэн Хьюбертийг хөтлж ирэхэд эзнийн хараад гай зовлонд учирсныг мэдсэн юм шиг өрөвдөлтэй төгшүүртэй янзхан хажууд нь авчирхад хүзүүгийн сунган үүрсээд хазарт нь хошууган хүргэлээ. Морин цэргийн Ахмад өрөвдмөр энэ явдлыг хөмсөг зангидан царай бараалгасан хар зогсов. Шившигтэйгээр дийлдсэн гинт бодогджээ. Тэгж дийлдэхэд нь энэ морь баггүй үр гүйцэтгсэн. Тийм ч учраас энэ адгуулсыг эзнээс нь бараг өөрцгүй үзэн яддаг болоод байсан хэрэгэлтэй. Айгүй энэ бодлоос ангижрахын төвс болж. Ийм сөрхий сайхан нэр эзэн хааны ихэд замаар толгойн үцхэн залдарч явж яаж зөхөвдөө тамина. Алив, молгойг нь авчирч өмсүүл, бошуул, бошуул гэж хашигчаад 3-4 ч хүн тошаалын бийлүүлэхэрэг үйлдэхэд орхи, болцгоо. Таахид мориндөө мордоцгоо. Би өөрөө гэж зогсоолоо. Сүүлч их өгийг дуулдахтай өгөөтэйхэн хэлснийг бодвол гэнэт нэгийг бодож олсон бололтой. Ингээд мориноос үсрэн бууж довжоо хойд өгсөн дотогшон орж ийш тийш харсаар үүдний өрөг өнгөрч урт удмаар явсаар өөр нэг өрөөний үүдэн дэрсэн хувил данчтын өнгөрсөн шинийн хурал болж байсан номын сангийн өрөө байлаа. Өрөөний байдлыг сайн мэдж байсан учир эрсэн юм эндээс олно гэж бодож ормогцон ханан татсан бугын өвөрт өлгөөстэй байсан Голдсберийн малгайг харан хэн нэг хүн саад болохгүй гэсэн мэт бушуухан шүүрч аваад өдөн сонхтрын хажууд байсан цагаан бэлийг салган авч өөрт байсантай зэрэгцүүлэн гэрэлд ойртуулан хуруу болгоныг ойдол хуниасын хүртэл тааруулж үзлээ. Генри Голдсберийн малгайнаас авсан энэ өрөөсөн бэлий өөрийн дуулгыг чимэглэж ява хоёр яг нэг хос байхад өөрийн ирэхгүй ярвайлаа. Зөв гарынх нь өөрөө олж авсан бол буруу гарынх нь яхаггүй хайр дурлалын бэлэг болж таарлаа. Эзэн өөрөө бэлэглээгүй ч байж мэднэ гэж бодохтой явсан өөрийгөө хуурч явсан хэрэг байлаа. Хар морьтын малгай дээр явсан энэ бэлий Марион Вейдийн сайхан цагаан гар хуруунд явдаг байсан гарт цаагүй боллоо. Өөрөө бэлэглээгүй байж болно биз дээ. Ингэж бодохын хэрэг байна уу?
мэдээж хэрэг бэлгэлсэн. Тэр хүүхнийг би өрөөсөн байлгийн энэнд бэлгэлсэнтэн харамсахад хүргэж чаддаггүй юм бол ёстой юуны хүү болдог болтоо гэж шүд зулсандан баг зэрэг тавширсан Ахмад Голдсприйн малгайнаас салгаж авсан байлыг шалхан өвөртлөөд дагаж орж ирсэн зэргүүтийн нэгэнд бошуухан гараад цэцэрлэгээс цэцэрлэг шүү юм байна уугүй юу? Байхгүй бол нугруу гүйж очоод хэдэн цэцэг зулгаагаа дэр. Улаан, хурц улаан өнгөтэй бол ямар ч байсан хамаагүй. Хэдхнийг зулгаагаа дэр. Бошуул! Гэж тушаалаа. Үг дуугүй захирагдаж сурсан цэрэг хачин энэ тушаалыг биелүүлэхээр гүйж гарлаа. Скерти өөр нэг цэрэгтэй. Энэ бичиг цаасыг хамаач ав. Энэ богц игч саяхан юм хийсэн бололтой байна. Бүгдийн байлстрадад хөргсөн байх хэрэгтэй. Өрөө болгоныг нэгжиж, зэр зэвсэг бичиг сачиг юу байна бүгдийн ав. Бүгдийн ойлгов уу? Бошуул! Гэд цэргийнхэн нэгжих ажилд ороход ганцаараа үлдээд. Уг нь би өөрөө нэгд нэгэнгүй нэгжиж, олдсон бүх бичиг сачгийг нэгд нэгэнгүй уншиж үзсэн болов. Олон урвагчийн нэр усыг мэдж авч, энтхийн томчуудын ихэнхийг илжлэн илрүүлэх эдмэрийн баримттай болж авах байсан. Тэгсэн бол тэдний нилээд нь тав үрийн үн хөлсгүй өрөө тасалгаан залрах эрх олж авах байсан юм да. Тэгтэн харин тэгж байх дур алга. Энэ хэрэг явдлыг өөрийн биеэр илрүүлсэн. Энэ муусан урвагчдын бүлгийг зүйл дуусгах гэвэл ёстой дурны хэрэг ч гэсэн тэгсэн юм биш байна. Голдспер, Мармадюк гуайтан хоёрын ховд бол надад ямар ч бичиг сачиг хэрэггүй. Хэн нэгний хоёулан гинж толгойг ахуулаа гэвэл миний мэдүүлэг дээр нь стабсын баталгаа байхад л хангалттай юм чинь. Ямар ч бичиг сачгийн хэрэг байхгүй гэж ярьж дуулдав. Ингээд бичгийн ширээний дэргэдээс ихэл яругар хүн олдсонон тэр дором буцаж ухсхийлээ. Ричард Скерти минь чи юунда ингэж яарсан амтэмб? Юмыг яаж мэдхэв? Уран дэрслэгчдийн энэ баахан бичиг сачиг дунд чинь хайр дурлын халуун дотн үгстэй загтал мэгтэл байж бас мэдэх юм биш үү? Энийг би яагаад бодсонгүй вэ? Гэж дуу алдав. Ингээд баахан бичиг сачиг өнгөчн загтал болгоныг доктунаас нь гарган хүүхэн хүний гараар бичсэн юм Марион гэсэн нэр таарлах нь гэж гүйлгэн харж эхэлсэн боловч удсангүй урам нь хугарлаа. Генри Голдспертэй загтал бичилцдэг болсон дандаа харч шууд Яник амаргийн загтал үзээд өгье ч гэсэн байсангүй. Ингээд эрхэн болох гэтэл эзэн хааны тамга дарсан нэг доктор харагдсанд "Эн чи юу гэгч болж байна вэ?" гэж дуу алдан "Хаантны ман загтал байна" гэж эрхэм дээц "Энэ өнөнч зарцтай тэгээд юу гэж битсэн байдаг хэрэгв? Гүн чин над битсэн загтал байна." Бекингем ширг өнгийн хошууны байстро цэцэрлэг хааны морин зэргийн багийн дарга Ахмад Скертид гэж баньштэй. Нөгөө зам зууртан алга болсон загтал байна. Мөн хачин хэрэгэ? Генри Голдспер гэгч ман их замын дээрэмчин эсшим гэхэд тэдний хань хамсаатан байх нэ. Тийм биш юм бол энэ загтал эднийд яагаад байж байдаг хэрэгв? Байц байц. Гэхдээ чин энэ ман Төрийн эсрэг улс төрийн гемтэрэгт нь ч биш. Түүний эсрэг нэгмүү дээрэмчин байж таарах нэ. Цаазар авахуулахар том хүн биш. Дүүжлүүрээ савлаж байх учиртай өөдгүй нэгмүү амтын юм байна л да. Марион авхай минь. Та Бэйлигийн адгийн нэгмүү дээрэмчинд бэлгэлсэн мэдээд аман ёстоныг барьны биз дээ. Ёстоныг хачийн болно гэсэн үг биз дээ. Гэснээн. Хой чи цэцэг олж ирв үү? Гэж хашгирлаа. Олж ирлээ, Ноянтан Ахмад. Аль олигтой гэж байгааг нь л олж ирлээ. Хог өвснөс өөр юм бараг урагдгүй газар байна. Урагдаг ганц хоёр цэцэг нь нөрнийх тишээ хандажээ. Нөрнийс нь тусам ал зүгээр. Нөрний эдгээ нөрнийс. Бас тэгээ яг наадах шиг чинь өнгөний хэрэг болоод байсан юм. Аль баваа тэр. Наадхаа нэг багц болгоод энэ малгаан бүслүүрт тогтоож орх. Аятайхан шиг харагдаж байхаар аль бошуулг юм? Сэрэг эвд үгүйхэн хөдөлж тэгтэн нэг их утсангүй өнг зүс чахан алдсан баг цэцгийг хармартын малгаан бүслүүрт саяхан цагаан байли цавцааж байсан яг тэр газарт тогтоож орхилоо. Скерти гарах зууран сайн байна. Наад малгаагаан авчиж гараад баривчлагдсан хүнд өмсөх хэрэгтэй. Тэгтээ наад цэцгэн харуулж болохгүй шүү.
хэн чарахгүйгээр нууж барь, мэдв үү? Сэрэг аминчилсан энэ тушаалын ойлгосон янзтай толгой дохин ёсоор болгохоор гүйж гарлаа. Скертин гарч ирэхэд Стабс цэргүүдээр Голдсберийг моринд нь мордуулсан, зүгтааж магадгүй гэж бодсон дон хоёр гарын ард нь гарган хөлөөлж, эмээл дөрөө хоёртай нь сураар холбон бэхэлж, хоёр хажууд нь жад суглан хоёр цэрэг зогсоосон байлаа. Генри Голдспер харин бусдын иргэшээлд бүрэн орсон ч гэсэн гэмтрэгтэн байна гэж хинч бодохооргүй, үнэхээр эрэлхийг зоригтой эрийн ёсоор хараа дээгүүр юу ч болоогүй юм шиг тайван санаа нэг хэнэггүй байгаа харагдана. Ийм эрэлхийг зоригтой сайн сайхан байр байдал нь хэдхэн өдрийн өмнөх тулдаанд хэрхэн ялж дийлсний минь өөрсдийн өдр харсан өйдгүй хоёр хоёгийг өөрөн ирэхгүй бишрүүлж, нэг нь даанч явда, энэ хүн манай талын хүн байхгүй, манай талын хүн байсансан бол ёстой нэг цэрэг шиг цэрэг байхгүй юу гэх дуулдав. Скерти мориндо мордох зураан доогтойгоор дайлгаатсан сайхан үсийн салих сэгсэлгэс сагсайлгаж архин байх малгааг нь өмсөг, цаазын тавцан дээр мөн чайтайхан харагдана биз дээ гэд инээж хөхөрлөө. Тушаасан ёсоор малгааг нь өмсөгөв. Бүрээчийн хөдлөөд гэсэн дохио үлээхэд Голдсберийг дундаа гэхийн хоёр хоёроороо эгнэн жагссан морин зэргийн суваг Скерти тэргүүлэн чулууд жалгыг орхин алгуур хөдөллөө. 39-дүгээр бүлэг Согтуу Дэнси. Эзэндийн тусалж данж чадахгүйгээ мэдсэн, өөртөө ч аюултай юм болж магадгүй ойлгосон Григори Гарт башингийн тэмрийн хонголд орж нуугдан доохон талд нь юу болж байгааг дэврийн жижиг цонхоор нэг нэгэнгүй харж байгаад сүүлчийн цэрэг эдлэнгийн хашааны хаалгаар гарсан хойно бууж довжон дээр гарч ирлээ. Байдлыг нэг адил ойлгож мэдэн нуугдж амтсан улаан арьстан залууч хүрчээрэн бэйбисийг хар зогссон боловч нэг ч үг солилцож юу бодож байгаагаа мэдлцэж даанч чадахгүй хоёр хин хэнийгэн баахан гөлрлөө. Григори Гартин дохио цангааг ойлгодгүй, наадах нь англи хэл мэддэггүй. Генригой бол улаан арьстан зарцтайган өөрөнх нь хэл яриагаар бас тэгээд дохио цангаагаар ярилцдаг байсан. Ер нь ч тэгээд хэл маань мэдлцлээ ойлголцлооч гэсэн юугаа яриад ч байх юм бэлээ дээ. Эвэлцсэн эзнийн яаж шүхэн аваад явахыг хинхэн харсан. Ориолын харин эзнийхэн дайсны гарт орсныг л мэдэж байгаагаас цаашгүй. Гард харин чухам ямар гэчийн дайснууд яалаа гэж барьж аваад явсныг яг мэдэж байлаа. Хинхэн эзнийхэн гар хөл хүлээстэй байхыг харсан, хинхэн тэгээд тэднээс эзнийн яаж салгаж авъя даа гэж л бодзогслоо. Улаан арьстан залууд угийн цөм бэлгээр нь ийм юм бодогдсон бол Гартын оронд өөр нэг англи хүн байсан бол ингэж бодооч гэж юу л болоо болдоо. Дээрэмчи явсан энэ хүн маань харин эрхэлж явсан ажил төрлөссөн болоод энэ талаар чамгүй их юм мэддэг болсон. Өөрийн бие шорон гиндангаас нэг бас удаа оргон залж үзсэн болохоор энэ бол бүтэхгүй биш, бүтгэл зүйл гэж сайн мэдж байлаа. Тэгээд ч Генри Голдсберийг хэрхэн яаж аврах ухаан сөөгчилж эхэлжээ. Бодож боловсруулснаан хуваалцах ухаантайхан итгэлтийнхэн ганц хүн л хэрэгтэй байлаа. Улаан арьстан залуу яг таарахаар хүн байж мэдэх боловч юу бодож байгааг нь мэдэх арга даанч байхгүй учраас тус нэрээр тунж багхан санагдана. Ориолит дахилт зангалцаж үзээд бүтэл даанч оллгүй. Эч хавас яагач бүтэхгүй нь, нэмэр даанч алга, муусан манай ухааныудаас минь дээрдэх юм үнэхээр алга. Одоо яа гэх вэ? Энэнгүүгээр л арга чарга бодж үцхээс биш гэж халаглав. Үнэхээр ингэж шийдсэн ч вэ үгүй ч вэ, өөр арга үнэндээ байсангүй. Өөрт нь яаж оролдоод ойлголцохгүйгээ мэдсэн зарц залууч дахиад оролдсонгүй. Ингэд эзнийн олж очивол тусхүргэж чадаж юу магадав гэж бодон өөрийн нөрхөөд баг зэргийн мөрөөр мөшгөөд яваад өглөө. Гард хойноос нь харан ганцаараа ярьж хоцорлоо. Нохо шиг үнэнчгүй юм да. Мууса манай ухаанууд минь ч над яг л энэ шиг үнэнч байсан юм. Генригоо нэг удаа аминд минь орсон юм гэсэн тэгснийн төлөө ёстой улаан гал руу ороход ч билийн хүн байна. За байц, эзнийг яаж авардаг хэрэг вэ? Эзний маань Бейлстрод руу аваад явсан, тэгтэн тэнд удаахгүй нь мэдээч. Тэнд ямар шорон гэхэр юм байдаг биш. Тэгэхэр маргаашийн дотор л
Ньюгейт Тауэр 2-ын нэг рүү аваад явна гэсэн үг. Тэгтэн зам зураас нь салгаад авч чаддаг болоосо даанч бүтэхгүй байх. Муу сайн туслагчид минь энэ удаа хэрэг даанч болохгүй нь. Тэр морин зэргүүд нь хэтэрхий олуулаа юм. Тэгэхээр тэгж бодох энэ чихэрэг алга. Харин яг хэдийд авч явахыг мэдэх юмсан. Өнөөдөртөө арайч аваад явж орхихгүй байх. Тэгвэлж учир гэгч бань шүү. Зөвлөн ярилцах ухаантай хүн байдаг болоосо. Дэнси үгнийг урвагч гэж огт бодохгүй байна. Тэр тийм өөдгүй амтан яасан ч биш. Тэр тусмаа өчигдрийн ярсны дуулснаас хойш түүнийг би муу хүн гэж яасан ч болохгүй. Энэ бүх явдлын талаар тэр юу ч мэдээгүй. Бүгдийг тэр Вэйлборд гэдэг өөдгүй муу хар толгойл хийсэн. Ерөөсөн Дэнсинд очдог хэрэг. Бузар муха энэ хэрэгт оролцож үгүй юу гэдгийг шалгадаг хэрэг. Охин нь ч хэрээрээ тусвалж магадгүй. Тэр охин тус хүрэхээс татгалзахгүй. Миний энэ муу хоёрнууд харлаган болж орхиогүй юм бол тэр охин Генригад ухаангүй сайн болсон хүн. Одоо ингээд очдог хэрэг. Тээшээ явах өөр нэг ажилч бас байна юм. Нэг сумаар хоёр туулаа буудж орхие. Вэйлборд гэгч мөн л муу хаймтай юм да. Чамаа муу амттай голтойхан болгож орхихгүй болов? Б гэдэг хүн хэнч биш болог. Чамайг да. Ингэж санаад Дэнсих рүү явахаар юм хаман авах гэсэн янзтай дотогшон орлоо. Ердөн одоо явдаг хэрэг гээд орсон гарт маань харин хагасцах хэрэгтэй болж байж сая гарч ирлээ. Амбар, архины цор аль аль нь өнгөрхөө байхыг хараад үнэхээр тэссэнгүй. Аль аль нь орсон зэргүүд ёстой нэг дураараа юм болсон ч гэсэн арайчус хоолсон өргсөнгүй. Өөрт нь аятайхан хоол болохоор энэ төр юм хамтлан ухаар дарс үлдээж шүү. Сайхан эдэж ууж авсны дараа дахиад 20% саатах хэрэг гарав. Эзнийх нь унтдаг өрөө, цэргүүдийн ороогүй өөр бусад өрөөнд хинч аваад гарч орхихоор үнтэй цэнтэй өнгөтэй зүстэй олон юм үлдсэн байлаа. Харж хандах эзэнгүй болсон энэ бүгдийг чинь хинч гисэн хормой хотон дагуран хийгээд аваад гарч мэднэ гэсэн үг. Үн цэнтэй имерхүү имиг энжигээр нь орхиод гарахаар хүн хараахан биш Грегори, том хүүдий олж, түндэн мөнгөн цом, лааны тавиур, буу зэвсэг, бусад өнөд цвэл зарим ховц сонрын хийж дөргөн, мөрөн дөрийн тавин гарч ирээд, ойролцоох сөөг рүү очиж, далдхан газар ямарч гэрхай хүн харалгүй хажуугаар нь гараад явахаар найдвартай сан нуулаа. Грегори харин энэ юмнуудыг өөр юм болгоё гэсэн биш. Инглий гэж бодвол эндүрхэн тэр шүү. Эзнийхэн эргээд иртэл ингээд байж байг л гэж бодсон хэрэг. Тэгтэн, тэгтэл нарийн нямба нууж байх үедэн миний юм болж юуны магадгүй гэсэн бодол төрөөгүй хэрэггүй гэвэл бас үг вэ? Генри Голдспер эргэж ирэхгүй ч би дахиад уулзахгүй ч юм билүү? Тэгвэл энэ бүх юм хайртай сан эзнээсэн хагдсны минь чаахан ч гэсэн шан харамж болж үлдэх юм билүү гэж бодсон байж болно. Гэтэл харин тэгж бодсонгүй. Тэгж бодсонсон бол Голдсберийг суллаж авахд минь тусвалж үзгэж гуйхаар Дэнсих рүү яалаа гэж явах. Эзний аврах юм бол эд хогшлын өөр юм болох хөг өнгөрнө гэсэн үг шүү дээ. Диктэнсийн овохоор ойртож явтал нь тэднийхээс гарсан болтой нэг хүн говьж дайвсаар холдож ива харагдав. Дорхонон мод руу урж алга болсон соктоирийг Вэйлборд мөн байна гэж Григори таньлаа. Тэгээд бүр холдохын жаахан хүлээгээд Диктэнсих рүү явж очив. Вэйлборд үнэхээр их соктоо явжээ. Дэнситэй шөн чулууд чалга орж ажил хийгээд гэгээ ороогүй байхад буцаж явахад нь харсан бол хоёулаа говьж дайвсан яваа нь харанхуй бүрэнхийд хүртэл мэдэгдэхэр байсан хэрэг л дээ. Хэн хэний үй үй мод мөргөн Вэйлборд нэг удаа тэнцвэрийн алдаж намг руу толгоогороо шааж унжээ. Борооны дараагаар зам харгуй халтиргаатай нь халтиргаатай байсан ч гэсэн эрүүл улс бол арайж тэгж явж бархааргүй л дээ. Хэн хэний хэл ам эдэрсэн ч бороотсолдсон ч бас бороо орсных биш, арай илүү агта омогт усных гэдэг нь ойлгомжтой. Дэнси тун их хөөр хөгжөөнтэй, нэг юм хилээд л энэж хөхрөн, сэтгэл үнэхээр хангалуун сайхан янзтай. Хэд хэдэн жудаа уутнаас атга дүүрэн мөнгөн зоос гаргаж ирэн, цалин цагаан мөнгөний ямар шүү дуутай байдгийг сонсох гэж алган дээрээ шидэж үзэж явлаа. Вэйлбор тарин гар нь ингэж их цайгаагүй царайтай хэрнэ, бас л баяр хөөртэй явлаа. Алган дээр нь чамлахааргүй юм унсны дээр сэтгэл санааг нь өөр нэг юм сэргээсэн. Тэр талаар харин найздаа хэлж ярихын хэрэггүй гэж бодсон хэрэг л дээ.
Тэр нь тэгээд чулуучлагын байшингийн зорноос хулгайлсан варта юм л биш. Уэлфорд уусан эрхэн дан биш өөр юмд. Үнэхээр их баярлсан Глайсон дан өштэй ганц хүний удахгүй байхгүй болно гэж бодхоос үнэн голоос баярлан баяссан дан ийм болтлон согтсон явжээ. Тэр хүний жухам яахыг, юу болохыг харин мэдэхгүй байв. Шинэ эзний энэ шин өөрөөр нь туслуулан юу хийх, яах гэж байгаагаа хэлсэнгүй. Тэгтэл өрсөлдөгчөөс нь ямар ч гэсэн салгаж өгөх гэж байгааг, тэгээд бүр өөрийн оролцоогүйгээр өөрт нь ямар ч хал болгүйгээр салгаж өгөх гэж байгааг тэнэг толгой бас ойлгохтойгоон байлаа. Голдспирос өшөөгөн авахын хүслэн болж явсныг хэлэх үү. Түүнээс ингэж өөрт ямар ч хал болгүйгээр хариуган аваа зогсохгүй, ялах шалахгүй тус хүрхсэнийн төлөө зэгсийг шан харамж амалсан хэрэг шүүд. Уэйлфордын ихэл баяр хөөртэй явсны учир чухам энэ. Үндэр бас бас зүйлч гэсэн нэмэрлжээ. Дэнсийн дойртож ирээд ороод гармаар бодогдсон. Дэнси ч өөрөөс нь салах дурггүй байсан. Чулуучлагын байшингийн зорноос шумбатсан варта арих хормой дагуураа нууж ива. Тэр нь дуусах болоогүйг Дэнси мэдэж байлаа. Тэгээч манай хараар наадгач нь хоёулаа хуваагаад дуужаар өгтөх хэрэгэ гэхэд нь урилгыг зөвшөөрч найгаж гангасан хоёр орж ирэн Уэйлфорд вандан сандалтай бокс нийлгүйгүй юу варта эрхэн гаргаж ширээн дээр тавилаа. Хоёр цагаан тугулган аяганд аяглаад наашин ирэх гэж завсарласан найран сэргэлээ. Нар гардаган гарсан. Бэт аль хэдийнэ боссон байсан учир ав харху хоёр алив бидэнд иймчим тэмчим аваадэр гэж нэхжээ. Чулуучлагын байшингийн амбарт орж хологорон таттал эдэж авсан хоёрын хинхнийх нь ходоод үнэхээр зайгүй байсан боловч архины зорны дараагаар анг цангаж байгаа гэдэг жигтэйхэн байсан хэрэгэлтэй. Гэрийн эзний охины тун хүйтэн хөндөй байгааг Уэйлфорд анхандан анзаарсан чгүй айхавтар сөрхий өрсөлдөгчөн удахгүй байхгүй болно гэж бодхоос дотор нь бүр онгойгоод байсан болохоор хайр сэтгэлтэй хөөхнийхэн хүйтэн хөндөй байгааг огт тоогоогүй дээр одоо өөрийнхөө түүний цорын ганц эзэн гэж бодон эхэл додгор байлаа. Харин төдөлгүй хардах харамлах сэтгэлд бага багаар автаж эхэлжээ. Бэтийн үүдэндэн очиж зогсон хүн хүлээж байгаа янзтай холыг ширтээд байгааг хараад тэссэнгүй. Аав нь байгааг ч хайхралгүй хачин мухагаар буузар юм чи танд юугаан гөлрөөд байгаа нь үүднээсэн холдохгүй үлгээ гээд байгаа юм. Дэг Дэнси чи энэнийг яах гэж дураар нь тавьдаг хүм бэ? Гэж хашгичаад аавын зогсоо зайгүй зогсон залуу минь үйл минь бэтиг юу болоод байна уу гэхэд хар бузар юм Дэнси чи гэж тэнэг зөнэг хар толгоо энийг тэр чөтгөртэй нөхцөд байхад хараа сууж байдаг үйл юу гэнэвэ юу чөтгөрөв юу гэд байна юу чөтгөр юу тухай ярьж байгааг минь охин чинь мэднэ. Ямар ч гэмзэмгүй царайлж байгаад бүгдийг мэдж байгаа. Тэр үүнийг завхаа зайдан им болгоол хайна. Болгодгоон болгосон ч юм бэ лүү? Бэт үүднээс холдон өөрийн өмөрч хамгаалах ганц хүндийн аав минь та наадхийн хэлж ярьж байгааг хэдий болтол төвчсөн хүн бэ? Намайг юу гэж байгааг дуулаа биз дээ. Анхудаага энэ биш шүү дээ. Аав минь наадхийн болиулж үзэл дээ. Гэж дуу тавин Уэйлфордын хорсолтойгоор миний хэлсэн ярьсан цөм үннийг эцэгч нь өөрөө мэдхэн мэдэх болноо гайгүй гэж хэлцэхэд Дэнси танч арчаагүй. Үннийг үү? Юуны үннийг тэрвэ бэтмэн гэж охиноос нь лавлахад наад чинь намайг завхаа амтан гээд байна штэ гэж айгүй үгийг арай гэж хэлэхэд нь чамайг минь үү те Завхай гэлээ гэж үү? Замгол шиг болгоод өгйл дээ. Энэ мө яан гинэ? Гэв. Дэнси хэлсүгэндэн эзэн болох гэсэн юмстай босгсон боловч чадсангүй сандал дээрэн лагхитл сууж, лут том зовлогын дааж ядсан мө модон сандал нь яажгнан хитэн хэсэг болж салах нь гэмээр хяхарч чахарлаа. Эрүүлд нь бол айдаг дэг өвгний арчаахан ингэж алдаж гүйцээд байгааг хараад зоригорсон Уэйлфорд улам тохохын. Тийм ээ, тэгж хэллээ. Чамайг чи өөрөөр хэн юу гэж хэлэх хэрэгв? Үндэл тийм завхай юм чинь. Аваа та дуулж гинөө. Дахиад тэгж дуудлаа.
Наад шин тэгээд юу яриад байгаа хэрэг вэ охин минь? Бид айгүй муха үгэн аргагүй ирхэн давтан намайг завхаа эмэгж дуудаад ээштэй гэлээ. Дэнси энэ удаа босоод ирхэн ч ирлээ. Том сондлын төшөлгөөс барин Уэлфорд руу ойртонгон Уэлфорд чи өөдгүй муу хар нош чи муу охины минь юу гэлээ гэнэ? Отохон зайл. Зайл гэж мэнш. Зайлхгүй бол шинүү. Наатмуу толгойгчин зомгол болгож орхин шүү. Отохон зайл. Гэж хашхарлаа. Вайлборд өндингөн эцэг охин хоёроо хялдсан ууртайгаар. Зайлж болно. Орхорнгүйш. Отохон яваад өгч болно. Тэгтээ харин энийгэн орхин гэж ярихгүй шүү. Чөтгөрөв. Гингүүд ширин дээрээс варта архан шүүрэн авч бөглөн хормой дугуйран хээж босго давах зураан. Дэг Дэнси, чамд шөтгөр шүглжээ муу хар зөнөг толгоо гэж ашигтсан бэт рүү эргэж харан. Харин чи харт хонгорийнхон бараг дахиад тарахаас өнгөрсөндөг шүү. Өнгөрсөн шинийг би тэгэж нэг дэми өнгөрүүлээгүй юмдаг гэд тачгантал хөхөрч. Завхай эм та хоёрыг төмөр тор тусгаарлсан гэд галзуу юм шиг энэж хөхөрлөө. Хачин муухайгаар дахиад дуудсан өөдгүй харамтан хашааг нь хэмэх дайрч унган мод руу говьж давсаар далдорлоо. Яг энэ үеэр нь эсрэг талаас ирж явсан Григори Гарт түүнийг харсан байлаа. Саяын хэрвэл маргаанаас согтуу наваа гарсан Дэнси. Саад чин төмөр тормор жигшиг юугаа яриад байва? Хэнийг нэгтлэх айлгаа сөрдүүлээд байв да? Гэд охиныхоо юу ч мэдэхгүй янзтай. Мэдэхгүй л дээ хав минь юу ярьж байгаагаа өөрөө ч мэдчихсэн гэж үү? Согтоороо юугаа ч мэдхэ болдог амтан штэ. Гэхдэн тэрж тэм шүү. Хатуу юм хэтрүүлж орхоод л тэр. Саад чин тэр хуучин башингийн зорноос хулгайлсан байлаа. Тэгэл хэтрүүлж орхихгүй юу? Ийм амтан архиуч юу хийнэ? Бүр мал болж орхичээ. Охин минь аавн ч хүн хэлэхтэй манта хэтрүүлж орхисан байна. Тэгтээ яах вэ? Аавн жаахан унтэй тэгэл зүгээр болж орхин гэлээ. Дэнси ингэж бүвнэнгөн том царсан сандал дээрэн ногдан тэр дорхон овохоогоо дөрөгтөл хөрхирж эхэллээ.